KFC-д орж ирлээ. Тэгсэн чинь ер нь бол ихэнх юмнууд нь халуун ногоотой гардаг юм байна. Тэгээд юмнууд нь жоохон үнэтэй талтай юм байна. Тэгээ манай гурав халуун ногоо идэж чаддаггүй болохоор би ганцаараа хүрээлэлтэй багц аваад манай гурав шал өөр юм авсан идэж байна. За, эхний өдрөө дуусаа. Одоо гэртээ байцгаая. За, хуучин амьдарч исэн газараа ирсэн явж байна. Энд нэг гоё дэлгүүр байдаг, тийш орох гээд явж байна. Тэгээд уудалцсан загаснууд зарж байна. Алтан загас байна. Яана энэ үхлээ. Бид гэнэ. 9 19 10 юан гэдэг чинь 4700 төгрөгийн ингээ хоёр. За, бид түр явсаар байгаад одоо дэлгүүр орж баахан юм судалчаад тэгээд байр руу орох гээд явж байна. Яг одоо бүр аймар аз жаргалтай өдөржингөө ядархаа мэдэхгүй гадуур яваад гоё гоё юм үзээд хүссэн хоолоо идээд хүссэн юмаа аваад энэ хотод бол энэ гудамж нь аймар тайван, ямар ч тийм стресс төлөх зүйл байхгүй. Ер нь л аймар гоё байна. Хоёр хүн маань аймар баяртай байна. Бид хоёр ч гэсэн аймар баяртай байна. Нэг тэрэг захиалсан байсан ашгүй тэр маань ирсэн. Тэрэгэн дээр юм ачсан ингээл үгээ түрээл. Наманаа тэр урд явж байна. Энэ манай байр байна. Тавбаагаас нэг ийм гэрэл захиалсан. Тэгээ яг нөгөө ас унтар гэж хэлэхээр яг ач унтар мөнгөө сольдог ийм гэрэл юм байна. Тэгээд одоо та нарт харуулъя. 开灯。变颜色，变颜色，变颜色，变颜色，变颜色。关灯，开灯，关灯，开灯，变颜色，变颜色，變颜色，變颜色. За, нэг иймэрхүү юм байна. Жоохон чанга хэлбэл тэгээд болох юм байна. Ор морныхоо хажууд тавьчихвал айгуу дажгүй санагдлаа. Тэгээд авсан бахан болж байна. 搭雁镇政府，到了，请从后门下车。 За, авсан парк руугаа алхаад ирж байна. Сая автобусанд суугаад буучлаа. Ер нь бол Хөх хотод нөгөө Baidu Map-аар бүх газрынхаа байрлалыг хараад тийшээ яаж очих вэ гээд энэ автобусанд суугаад ингэж дамжаад тэгэж яваад тэгээ бүх юм нь гараад ирдэг болохоор автобус ер нь метрогоор явахад аймар амар байдаг. Тэгээ бид чи аль болох такси барихгүй, таксинд ашиглах мөнгөө өөр зүйлд зарцуулаад тэгээ явчвал амар байдаг. Автобусанд суухад чинь нэг хүний нэг юан л өгч байгаа юм чинь. Тэгээд ер нь хаашаа ч явсаа Baidu Map-аас хайж байгаа л автобусанд суугаа явчвал айгүй амар. Ер нь бол Хөх хотод нэлээд усан парк байд юм билээ. Тэндээс тэнд дотроос нь хайж байгаад хамгийн гайгүй нь аль юм бол гэд зураг хөргийг харсан чинь бид хэдийн өмнө нь ирж исэн тэр айгүй хамгийн ер нь арай том нь тэгээд доторх юм ч гэсэндээ арай зүгээр байсан юм билээ. Тэгээд тийшээ дахиад орох гээд яг одоо ирж байна. За, энэ алсын гарагчд сууж үзнэ. Тэгээд манай усан парк тэнд байна. Манай юу? Бид хэдийн дуртай bubble газар нээгдсэн байна. За, орцгооё. Усан парк дээр ирсэн байна. Тэгсэн чинь ашгүй хямдрал нь дуусаагүй байсан байна. Хямдралтай үеэр нь таарад яг ирсэн байна. Тэгээд 158 юан буюу 80 мянган төгрөгийн билет авсан чинь усан парк руу 6 хүн орох юм билет те. Тэгснээ энэ хажуу талд нь бас тоглоомын хэсэг байдаг. Тэр тоглоомын юун дээр нь ийм 9 тоглоом дээр суух тасалбар бас бэлгэнд нь өгч байгаа юм байна. Тэгээд яг хажуудаа алсыг харагчтай. Алсыг харагч дээр нь ийм хоёр хүн бас суух юм тасалбартай. Ийм олон юм мөртлөө ердөө Монгол мөнгөөр 80 мянган төгрөг. Тэгээ бидэд аймар азтай. Өмнө нь бас ирэхдээ бас яг 158 юаны хямдралтай юан дээр нь ирсэн. За, ямар нэг усан парк дээр ирсэн. Гоё нөө. Ой, муухай юм уу? Ямар энэ нөхөө гоё нөө. За. Тэгээд ийм их урамшуулалтай байгаа юм байна. За, дотогш орцгооё. Гоё нөө. Би нэг сэжээд өгч. Энд хүүхдийн тоглодог хэсэг байна. Арай бас багатай. Тэгээд тийшээгээ харангуут хоёр талтай юм байна. Тэгэхээр цэнхэр бас хийж болно. Тэгээд ийм хүүхэд хэсэг. Энэ бас ийм хүүхэд тоглодог юм хэсэг байна. Манай гурав тэнд тоглож байна. Энд уг нь ийм surf хийдэг ийм хэсэг дааж ажиллахгүй байгаа юм байна. Энэ хүүхэд юм шиг. Энэгээр л уг нь гусаж байсан. Нааш хоёр хүүхдээ явж байгаа болохоор ерөөсөө гусах боломж гарахгүй. За заавал хоёулаа гусна. Яа. За энд энэ тойроод явдаг юм хэсэг байна. Тэгээд энэ болохоор ая яваад цаг болгон тутамд ая яваад ингээд гусдаг гэсэн юм. Усан парк руу ороод гараад ирлээ. Энэ удаа ирсэн чинь бүр хамаагүй туршлагатай болсон. Бүх юм аймар мэддэг. Эслэнэ бас аймар мэддэг болсон зүгээр. Бүх юм дээр аймар мундаг. Сүүлд ганцаараа тойроод явсан чинь нөгөө эргэдэг шүү дээ. Тэн дээр би ерөөсөө бариаг өөрөөсөө л явчихсан шүү. Амар Чиний идэхэд зах. Амар Авсан уу? Yati coffee гэнэ. За энэгээр авах юм аа. За билет өгч юм. Ийм асыг харагчин дээр яагаад ийм их хадаг уячихсан юм? Зүгээр загвар болгож хийсэн юм байх даа. Ийм их хадагтай юм байна. Энэ асыг харагч дээр суух гэж байна. Нэлээн том л юм байна. За одоо эдэлтэй. За сууцгаая. Асыг харагч гэж ороод ирлээ. Одоо ийм ширээтэй тий хоол идэж болдог юм байна дотор. Угаасаа чи удаан явахлаар хэдэн минут гэдгийг асуусан гоо. Тэгээд ингээд тойроод ингээд суугаад нэлээн том зайтай юм. Энэ чи бараг хэдэн хүмүүс бараг 10 хүн гарах. Тийм дотор кондишн байдаг шүү дээ. Дээд талтай юм байна. Чиний юм дэлгэцтэй. Цэнэглэж. Тийм байна. Утсаа цэнэглэх боломжтой юм байна. Кондишн аймар хөөрхөн тий. Гадаа аймар өдөр аймар халуун байхаар за жоохон сэрүүн орохоор орой аягүй л халуун байж магадгүй гэж бодсон ч юм уу. Тийм юм гэж алга даа. Тэгээд тойроод энэ одоо тариалангийн талбай юм. Ажил юм хийж арай амжаагүй байгаа юм. Нэг иймэрхүү байдалтай юм байна. Оо, усан парк яг хэлбэр нь ийм юм биш үү? Үзэсгэлэн аймар болдог биш. Байна. Тэгээд тоглодог хэсэг энд байна. Үгүй чи бас дээр гарах нэлээд удаж байна тий. Аймар удаан амар. Вау, энэ нөгөө нууртай хэсэг шүү дээ. Юу онгоцны ойр зэ юм биш. Тийм биш үү? Бараг онгоц юу вэ? Хажууд хэсэг том. Тийм биш үү? Онгоцыг хажуу талаас нь харж шүү дээ. Яагаад хийж байгаа юм? За одоо бүр яг орой дээр нь гарч ирлээ. Аа, чи хэдэн метр өндөрт гараад ирж вэ? <laughs> Яагаад ийм хадаг уячихсан бол нэ тий. Алсыг харагчны өндөр нь 99 метр гинэ. Нэлээд өндөр юм шүү. 车辆运行中不要随意更换座位，老年人下车时待车辆停。 А би тэр таксинд суугаад одоо харах гээд явчихна тэгсэн чинь одоо энэ зүүн тийшээ эргэх гэрлэн улаан гэрэл хассан байгаа тэгсэн чинь жолоочийн утсан дээр нь 4 3 2 1 гээд гэрлэн тохиод хэдэн секундын дараа хасна гээд мэдээлэл гарч ирсэн юм байна. 进入考四号巷。 За өглөө унтаж байхад Намуна дэлгүүр хэслэгээ гараа явцсан байсан. Тэгсэн чинь ингээд баахан тортой юм байна. Тэгээд бас нэг юм том чемодан бариад ороод ирсэн байна. Өнгөрсөн жил 10 сард бас явхад өглөө сэрсэн чинь байхгүй болсон. Тэгсэн чинь бас нэг ийм чемодан авцсан. Энэ цаад талын чемоданд 10 сард авсан байхгүй. Тэгсэн чинь бас дотор нь дүүрэн хувцас чихээд баахан хувцас аваад ороод ирсэн. Тэгээд энэ удаа бас баахан юм аваад ирсэн. Тэгээд би өөрөө ер нь дэлгүүр хэсэх ямар шаардлага байдаггүй. Намунаа миний аялзмаарыг мэддэг болохоор надад тааруулаад баахан хувцас аваад ирдэг. Тэгээ нөгөөдөх нь өмсөхөөс арга байхгүй таалагдаагүй ч. Бага байхад бас нэг аав ээж гаднаас нэг хувцас мувцас авчираад энийг өмсөөрэй гээд л тэрийг өмсөхөөс аргагүй юмсан чинь том болоод ямар ч ялгаа алга бас яг адилхан. Ийм гоё хослолтой болсон юм чи. За, өдрийн хоолоо идэж байна. Солонгос хоол идэж үзье, ямар хуу идэм бол гээд захиалаад үзсэн чинь бас дажгүй шүү. Ингээд энэ бүх хоолнууд нийлээ 100 ён гэдэг чинь Монгол мөнгөөр эсвэл 50 мянган төгрөг гэсэн үг. Миёктой шүл, карритой дэлээ. Тэгээ жантай гоймон, энэ хүйтэн гоймон. Тэгсэн чинь хүйтэн гоймонгийнх нь юм шүлэн хажуу талдаа юм тусдаа юм хуутанд хийгээд явчихдаг юм байна. Тэгээд л нэг иймэрхүү хоол авахад 50 мянган төгрөг болж байна. За, бид дөрөв амралтын цогцолбор гэдэг газар олсон. Тэгээ тийшээгээ явах орох гэж гот явж байна. Дотроо усан бассейн, спа, саун, юу юу ч лээ зөндөө олон юм байдаг юм билээ. Тэгэнгүүтээ 24 цаг ажилладаг. Тэгээ дотроо жимс уух юм нь үнэгүй. Тэгээд тийшээ очиж үзцгээе. Бүх хотод ингээд ажил тарах цагаар аймар түгжирдэг юм байна. Нөгөө талын урсгалыг хараач. Үу, бүр хаа хүртэл түгжирч. Мопед нь хүртэл түгжирчдэг юм байна. Аймар их мопедтэй. Дугуй хоёр нь сая бүр бас түгжирсэн, дундуур нь гарах гэж 80 боллоо шүү дээ. Тэгээд ийм мөнгөн дүн гардаг бас иймэрхүү юм уугаа тавьчвал аягүй зүгээр. Хятадад тэгээд бие биенийгээ хуурна гэсэн ойлголт ерөөсөө байхгүй. Яг нэг газраас нөгөө газар хүртэл 5000 төгрөг гарсан бол ямар ч таксинд суусан 5000 л гарна. Монголд бол тэгээд таксины жолооч болгон өөр өөр үнийн дүн хэлээл тэгээд аягүй заваарсан юм болдог л доо. За, энэ юм байна. Ирчлээ. За, энд ингээ гутлаа тайлаад орох хэрэгтэй юм байна. Үу, энэ ямар урт камен зурх вэ? За, үүдэнд гутлаа тайлаад ороод ирсэн. Одоо энд хугацаа тайлж үлдээгээд тэгээд дотгошоо орох юм байна. За, саун дотор ороод ирсэн байна. За, нөгөө амралтын цогцолбор дотор ороод ирсэн байна. Тэгээд дотроо бол нэг иймэрхүү энд 42 градусын халуун байна. Тэгээд энэ хэсэгтээ ингээ хоол моол идчихдэг. Цаад талдаа эмхтэй хэсэг нь байгаа юм байна. Тэгээд яг юм голдоо юм аймар хүлээх устай юм бассейнтэй байна. Манай хоёр зүгээр нүүн баяр. Тэгээд нэг иймэрхүү. Ямар гоё камер зурх вэ? Тэгээд энэ хэсэгтээ ингээд хүүхдэд зориулсан юм устай гулсдаг тоглох хэсэг байгаа юм байна. Йоо, энэ хэсэг бол гоё юм уу? Манай хоёр одтой хамгийн гол нь 24 цаг болохоор ёо хэдэн цаг ч хамаагүй байж болно. Тэр нь бүр аймар тасархай. За, энд ингээ бараг хончжээ. Ингээд нэг иймэрхүү л байна даа. За, бид хэд уснаасаа гараад хувцаслаад гурван давхлан гараад ирсэн чинь үүднээсээ таавчгаа тайлаад эндээс ийм оймс өмсөөд орох хэрэгтэй юм байна. Тэгээд энэ уух юм нь ингээд ийм их уух юм үнэгүй. Энд чинээ сонгоод тэгээд тэр цаад тал нь болохоор жимс нь байгаа юм байна. Эндээс жимс бас үнэгүй. Тэгээд энд болохоор хоолны хэсэг нь хоол нь болохоор үнэтэй юм байна. Тэгээд энэ чинь ийм хүүхдийн тоглоомын хэсэг юм байна. Йоо, тасарч чинь энэ хүүхдүүд бол нэрээ жаргахтай юм байна. За, ингээл уух юмнууд нь энэ байна. Сүү, тар, газтай, газгүй ундаа гэлээ. Хэдэн төрлийн юм байгаа юм бэ? Тасархай юм. Хүй! Япон хүүхэд болсон юм уу? Юу вэ? Энэ нөө. Энэ ямар гоё хувцас өмссөн. Энэ хувцас нь болохоор хүүхдийнх нь 5 юан гэдэг юм байна. Том хүнийх нь болохоор үнэгүй. За, амралтын цогцол маань бүр тасарчжээ. Монголд нэг ийм ч гэсэндээ гоё юм бариасаа гэж бодож байна. Йоо, дотроо PC-тэй гэж бодлоо. Тасархай наацсан. Йоо, яаж ийм юм хийдэг байна? Гоё юм бүр ёо. Энд чинь ийм саунуудтай 75 градусын халуунтай гэж 63 бодит ийм өрөөнүүд байгаа юм байна. Тэгээд ийм хөөрхөн жижигхэн ийм дээд талд амралтын хэсэгтээ доороос ийм хөөрхөн жижигхэн жижигхэн өрөөнүүдтэй ороод унтчих болно. Энд чинь ийм том ор байна. Энэ голтой ийм амралтын хэсэгтэй, энд ийм тоглоомын хэсэг байна. Хажуудаа ийм сан байна. Тэр хэсэгт номын сан байдаг юм байна. Доод талд аль алинд номын сан. Номоо уншаа суух боломжтой юм байна. Ингээл битүү ингээл хүмүүс амраал суух боломжтой юм байна даа. Тэгэл нэг иймэрхүү байна. Хоёр давхартай нэг иймэрхүү. Энэ суудаг юмнууд аймар гоё тухтай юм. Энэ ингээд номын сан байна. Ном уншиж суух боломжтой. Дээд талдаа нэг иймэрхүү. Тэгээд ийм хөөрхөн хөөрхөн өрөөнүүд ийшээгээ ороод унтчих юм байна. Том том өрөөнүүд тий. Тэр ийм л айхтар том юм байна даа. За, тэгээд нэг иймэрхүү энд байгаа жимснүүдийг бүгдийг идэж болно. Бүгд үнэгүй. Орох тасалбар дээр бичүүлсэн, тэгээд уух юм, тэгээд жимс нийлээд үнэгүй. Тэгэл нэг иймэрхүү юм байна. Аймар гоё тайван юм байна. Энд орж ирсэн чинь бол их гоё тайван болчих шүүд. Атгана. За, нэг ийм тоглоом тоглоё гэсээр байгаад 15 минут нь 15 юан гэдэг юм байна. Тэгээд дотроо аймар олон төрлийн тоглоомтой. Xbox л юм байна даа. За, үсрээр юм, үсрээр. Нэг нь хаана юм бол? Би өөрөө авъя. Yeah. Яа. Гарч харъя. Ийм их тоостой. Аа. Унчлаа шүү дээ. За, одоо 12 цаг болох чинь бид дөрөв бүрэл таг ядраад тэгээд одоо харъя даа. Йоо, гараад ирсэн чинь аймар гоё бороо орсон шүү дээ. Чийгний үнэр бүр ёстой тасархай.